Сайн уу? Сайн уу? Өнөөдөр Сайн уу? ингээд Сайн уу? Тэгээд Сайн уу? Сайн уу? Хай. За, тэгэхээр Сайн уу? өнөөдөр genau 3 өдөр болсон байна. Бид хоёр онгоцны боол руу явах гэж байна. Кёльний онгоцны буудлаас явах байхгүй юу? Тэгээ бид хоёр 7 хоногийн өмнө гэнэтхэн шийдээд Испани руу аяллаар явахар болсон байхгүй юу? Окей. Тэгээд тэндээ бүтэн сайн өдөр хүртэл байна. Тэгээд гоё цаг агаар нь аймар гоё байгаа гэсэн. Одоо бид хоёр эндээс Кёльний нисэх онгоцны буудал руу 10 цаг гэхэд бараг очсон байх юм билээ. Тэгэхээр эндээс одоо 7 гарч байгаа байхгүй юу? Тийм болохоор бид хоёрын аялалдаа хамт байгаарай. За, бид хоёрын дамжин суугнаагаа хүлээгээд сууж байна. Тэгээ бид хоёр Кёльний онгоцны буудал дээр буугаад терминал 1 рүү явсан. Онгоц маань терминал 1-ээс хөдөлж таарсан байгаа. Цагаасаа жоохон эрт ирсэн учраас бид хоёр онгоцны буудал дээр жоохон дэлгүүр хэсэж явж байгаад онгоцондоо орж суусан. Онгоц маань 12 цаг хэд хөдөлсөн байгаа. Яг ингээд Герман дотор явж байхад бол нэлээн ийм бүрхэг харагдаж байгаад Испани руу урагшаагаа ороод ирэнгүүт аягүй сайхан нар ийгээд цэнхэр тэнгэр харагдаад эхэлсэн. Би тэгээ жоохон унтаж байгаад яг босоод ирсэн чинь манай хүн надад ийм хөөрхөн биений тас аваад ичсэн, онгоцны үйлчлэгчээс. Энэ аймар гоё нэртэй тас байсан. За, тэгээд сайхан Испани руу ороод ирэнгүүт ийм сайхан цэнхэр, тэгээд уул ус хараа сайхан байсан. Okay, so jetzt wir sind in Alicante sehr gut angekommen und wir suchen jetzt Bushaltestelle und unser Hotel. Сайн уу? Ja, wir fahren mit dem Bus so 8. Das ist richtig. Seno. Сайн уу? 2 цаг 40 минут ниссэний дараа бид хоёр Аликантед буусан байгаа. Ингээд буудалдаа автобусаар ирээд ачаагаа өгөөд далайн эрэг дээр эцэст ирсэн байгаа. Далайн ус харах үнэхээр гоё байсан. Гэхдээ цаг агаар 29 градус байсан ч гэсэндээ нэлээн эсэлттэй байсан учраас жоохон хүйтэн санагдчихсэн эхний өдөр. Тэгээд сайхан усандаа ороод усаараа тоглоод сайхан байсан. Усны бараа хараад бөөн баяр болж байгаа нэг хүн энд байна. Хичнээн эсэлттэй байсан ч гэсэндээ ус руу ороод л далайн давлгаагаар тоглоод л бөөн их жаргалтай л хүн байсан даа. За, бид хоёр одоо автобус хүлээгээд зогсож байна. Автобус маань 3 минутын дараа ирнэ. Тэгээ бид хоёр сая гоё далай дотор орж сэлж байгаа. Тэгээд гадаа нь бие мие шарж сайхан байцааж байгаа. Тэгээ гарч ирлээ. Одоо миний үс бүсийг харж байна уу? Wie war's? Schön. Ja. Und noch. Сайн уу? За, арай гэж нэг автобусандаа суугаад хотынхоо төвдөө бид хоёр ирсэн байгаа. Энэ Испанд бол олон нийтийн унаа нь хэзээ ч цагаараа явдаггүй юм байна лээ. Гэхдээ яаж иж байгаа суугаад бид хоёр хотын төвд ирсэн байгаа. Хотын гудамжинд нь ёстой гоё юм байна лээ. Бид хоёр одоо хоол идэх гэж явж байгаа байхгүй юу? Тэгээд бид хоёр сая empanada гээд Buenos noches. Empanada гээд Испанийн тийм нэг хуушуур шиг, манай Монголын хуушуур шиг тийм хоол байдаг юм билээ. Тэрнээс авчаад одоо гадаа сууж идэхгээ байж байна. Тэгээд дахиад жоохон өлсөх юм бол юм идэх гэж бодож байна. Тэр явж байхдаа бид хоёр замдаа явж байхдаа зөндөө олон жижигэн жижигэн бүтсэн байхгүй юу? Тэгээ одоо тэр энэ усан оргилоор хажаад сууж байгаад идэж байна. Ah, wir sitzen hier auf Bank, ne? Empanados. Empanada. Empanada. Oh. Бид хоёр гадаа суугаад өглөөнийхөө цайг уусан байгаа. Манай буудал цаанаасаа буфе өглөөний цайтай байсан. Тэгээд цайгаа уучаад бид хоёр юмаа баглаад далайн эрэг рүүгээ явсан байгаа. Далайн эрэг рүү явхад энэ манай буудлаас энэ C6 гээд автобусанд суугаад явсан байгаа. Нэг хүний тикет нь 4 евро 50 цент гэж байсан. Ингээд бид хоёр өчигдрийнхөө эргээс илүү гоё эрэг дээр ирсэн юм даа. So, wo willst du? Уснаас гарч ирээд хэвтэж байхдаа надад дуу сонсуулж байгаа юм. Би тэндийг батхаад хараад л нуугаад ах шүү. Ja, das ist gut. Oder von Weekend? За, бид хоёр одоо эрэг дээр өдөржингөө байж байгаа. Тэгээ сая Taco Bell орж, Taco Bell-ээс юм авч идчихээд, тэгээд супермаркет орж ус авчаад, тэгээ зайрмаг авч идчихээд. Тэгээд одоо автобусныхаа буудал руу явж байна. Энд чинь бүр аймар халуун байна. 30 град, 30 градус байна. Одоо буудалд очиж сайхан. Амар өдөржингөө л усан сэлж явлаа шүү дээ. Na? Dann heute so viel geschwommen, ne? Ja. Ja. Und wir haben gerade leckere Taco Bell gegessen. Ja. Wo lang? Дүрүрү. Бараба. Окей, за одоо цаг өглөөний 11 цаг болж байна. Бид хоёр одоо дахиад далайн эрэг рүү явах гэж байна. Бид хоёр одоо Strand руугаа явж байна. Тэгээ сая нэг суух автобуснасаа дураа автобусанд суусан байхгүй юу? Тэгээд баахан алхаал явж байна. Сэнүү. Сэнүү. Sein Essen kommt gleich. Na, jetzt ist er nicht mehr Erster mit Touchdown. Jetzt hier hoch. Wir laufen jetzt in die Burg und obwohl ich Google Maps benutze, ich habe gar keine Orientierung. Ne? Ja. Gott sei Dank, er hat eine Ahnung. Ja, hier sind die Straßen richtig schön. Mhm. Nice, nice, nice. Явж байгаад нөгөө нэг цайз руугаа явах замдаа ийм гоё шат олж харлаа. Энэ нэг туристийн цэг л юм шиг байж гоё зарим юм. Гоё юм. Dreh dich mal um. Was? Dreh dich mal um. За тэр дээшээгээ гарна даа бид хоёр одоо. Another very not good guide in Rosenfels. We just ask other people coming down. Энд ингээд автобус явдаг гэсэн юм байна. Энд ийм зам мамтай тэгээ бид тэр автобусыг мэдэхгүй сайхан хөлөөрөө алхаж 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 ирлээ. Wie viele Minuten sind wir gelaufen? 20? 20? Ja. Und hier fährt Bus. Aber wir sind gelaufen. Ja, ist besser. Der ist gut. Aber Haare Also ist mal frei. passt nicht so ganz, hä? Haare so freilassen, ne? Dann sieht gut Ja. aus, oder? Geht, ach, ist doch egal. Ist beides gleich. Ja? Nur wenn du Sonnenschutz brauchst. So morgen? Wenn du möchtest, 12 Euro. За яг түрүүнийхээ малгайг авчлаа. Баярлалаа. Баярлалаа. Тийм түрэх жуулчинд тайлбарлаж өгч байгаа нэг хаах шиг байна. Más listo de todo. Hay que ver la cosa, ¿eh? Los fuegos sobre Alicante, los ángeles del cerro se convirtieron en demonios. За бид хоёр нөгөө нэг цайзынхаа дээр нь гараад ирсэн. Эндээс юунууд нь харагдах байдал байдал нь аймар гоё харагдсан юм байна. Одоо маш их хоёр үзүүлье гэж. Тэгсэн аймар гоё тэгээд Хафен гэдэг чинь үү. Усан онгоцны буудал муудал энэ шууд харагдсан юм байна. Тэгээд том онгоцтой хүмүүс ингээ аялал крузерээ явж байгаа. Тэгээ манай энэ маань өдрийн айдастай болохоор тийш хамаагүй дээшээ гарч ирж байна. Ja. Also sieht's aus. Guck mal, diese zwei große Schiffe. Muy sabroso. ¿Dónde están los italianos? Que son de algo más? ¿Dónde se han ido? Тэгэл энэ буунуудаараа эрт дээр үеэс ингээд ирсэн дайсныхаа буудаж унагаадаг байсан юм байлгүй дээ. Ja. Тэрийг ардаа. Тэгээд буудаж байгаа тэрэг байна хамгаалсан. Пиу пиу. Вау, вау, вау. Хоёр. Хоёр. So verändert, muss ich sagen. Ne? За, бид хоёр явсаар байгаад энэ Mushroom Street гэдэг энэ дээр ирсэн байна. Pilzenstraße. Би сая нэг Vollen Mund spricht man nicht. Ja, das stimmt. Нэг хундаг дарс, тэгээд энэ Паскалын дарснаас бас хагас нь уучихсан чинь толгой жоох ингэ эргээд байгаа байхгүй юу? Яг гоё юм аа. Сая аймар гоё юм хоол идээ. Тэгээд C'est nous. Дарс марс уугаа, тэгээд байсан чинь бүр аймар гоё юм. Жоохон согтуу. Аим. A lugares de misiones y demás. Pero За, тэгэхээр бид хоёр одоо сая юу ячаад тэргүүнийхээ гудамжаар явж байгаад тэгээ нэг коктейл уучаад тэгээд сууж байна. Энэ гудамжийг харахад бас юм байгаа. Die Meerluft. Genau, genießen. Heute ist unser letzter Tag. Я, бид хоёрын одоо өнөөдөр энд байгаа сүүлийн өдөр, бүтэн сайн өдөр болж байна. Тэгээ бид хоёр сая хотелд аус чек-ин болчоод одоо энэ чемоданаа аваад далайн эрэг рүүгээ ирж байна. Манай онгоц маань 5 цаг 5 минутаас нисэх байхгүй юу? C'est nous. Тэгээд Баярлалаа. эрэг рүүгээ явж байна. Was sagt man so bitte? Was hab ich gesagt? Har, Bitte? Har, ich weiß nicht mehr. Sag nochmal. Зүгээрээ. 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 Ich zahl dann Liege und dann ist er. Манай хүн явж бэлэн мөнгө авахгүй явчлаа. Энэ нөгөө нэг энэ хэвтдэг юмыг авахад 27 евро гэнэ өдрийн. Өчигдөр бид тэр мөнгө төлөөгүй явчихсан байгаа байхгүй юу. Тэгээ өнөөдөр болохоор өдрийн 27 евро гэнэ, хоёр хүнийх болохоор тийм байна. Oder? Du machst so, guck mal, du machst so. Solche mit Окей, за тэгэхээр цаг одоо 3:30 болж байна. Тэгэхээр онгоцны буудал руу явах учиртай боллоо. Тэгээд энэ 16 евроор авсан нарнаас хамгаалах зонтгоо энэ хавьд үлдээх гэж байна. Бид хоёр одоо McDonald's идэх гэж байна. Гадаа бүр аймар халуун байна. 24 градус байгаа юм шиг лээ. Оо, хамгаас өрсчлээ. Lass das Wetter ab, oder? Aber der sieht doch schon aus wie jemand, der Too sweet.. Go.